За баярлалаа. Тэгэхээр аливаа улсын дотоод гадаад бодлого бол харилцсан уялдаатай харилцсан нөхцөлдсөн байдгийг та бүхэн сайн мэдж байгаа. Тэгээд улсын гадаад бодлого нь дотоод бодлогын нь илэрхийлэл байдаг. Гадаад бодлогын гол зорилт бол улсын хөгжлийн таатай нөхцөлийг бүрдүүлэхэд таатай нөхцөл бүрдүүлэх гол үүрэг зорилттой байдаг. Тэгэхээр манай улсын хувьд ч гэсэн мөн адил. Тэгэхээр хамгийн одоо нарийнда ярил энэ хамгийн тогтвортой тэгээд уламжлалаа хадгалсан одоо байвал зохих салбар бол улс орны гадаад бодлого байдаг. Тэгээ гадаад бодлогын асуудлаар монголчууд маань нэг амьтай нэг амаар ярьдаг байх ёстой. Энэ тухай сүүлийн нэлээд олон жил ярьж байгаа. Тэр болгон бас хэрэгждэггүй байдал одоо хүртэл үргэлжилсээр байгаа нь бол та нарт бас ажиглаж байгаа хаа гэж би бодож байна. За яг өргөн утгаар нь авч ярил манай улсын гадаад бодлого одоо жам ёсороо явж байгаа харагдах байх л да. Тэгээ зарим талаар бол тиймч байгаа. Одоо та нар ажиглаж байгаа ерөн сүүлийн жилүүдэд өмнөхтэй л адилхан өндөр дээд хэмжээний айлчлал уулзалтууд болж байна. За саяхан одоо сүүлийн одоо 1-2 жилийн хугацаанд бас томоохон үйл явдлууд боллоо. Аль талдаа өндөр дээд хэмжээний айлчлалууд боллоо. Жишээ нь одоо Оросын холбооны улс, бүгд найрамд хятад ард улс, Япон, Франц гээд томоохон айлчлалууд бас үр дүнтэй айлчлалууд болж байгаа. Та нар харж байгаа. Дээр нь яг манай гадаад бодлогын бас үйл ажиллагаа идэвхжиж байна. Бас шинэ агуулгаар баяжиж байгааг бас хэлэх хэрэгтэй. Энд бол нэг ганц чухал жишээ гэвэл энэ харилцан сонирхсан асуудлуудаар хоёр хөрштэйгөө дээд хэмжээнд гурван талд уулзалт яриа хийж эхэлсэн нь бас их сонирхос хүний анхаарлыг татах ийм шинэ зүйл гарч байна гэж бас хэлэх байна. Хоёрдугаарт нь бол яг та нар мэдж байгаа 11 онд манай гадаад бодлогын үзэл баримтлалыг шинжилэн найруулсан байгаа. Энд нэг чухал шинэ үзэл баримтлал тусгалаа олсон. Тэр нь бол 3 дахь хөршийн тухай ойлголт байгаа. За энэний учир начрыг би одоо та нарт ярихгүй, би зүгээр тэмдэглэл өнгөрөхийг хүсэж байгаа юм. Дээр нь эх онд та нар бүгд мэдж байгаа АСЕАН-ын дээд хэмжээний их том хурал болох гэж байна. Энэ бол мэдээж хэрэг Монгол орны одоо нэр хүндийг гадаадад өсгөхөд чухал ажил бүтэлтэй нь бол тодорхой. За монголчуудын тухай ойлголтыг нэмэгдүүлэхэд бас хэрэгтэй болно. Монгол оронд гадаадын одоо анхаарлыг татахад чухал ажил бүтэлтэй болох нь тодорхой байна. Гэхдээ энэ хурлыг бид нэр зохион байгуулж байгаа энэ өнөөгийн одоо он жилүүд маань ямар хөө байгаа билээ гэдгийг бас бодох шаардлагатай байсан болов уу гэж бодогдох юм. Одоо бол нүсэр их хэмжээний зардал гарах юм байна лээ. Тэгэхээр одоо эдийн засгийн туйлдсан ийм үед ийм том арга хэмжээг бид сайн зохион байгуулж чадж гэнэ үгүй юу гэдэгт бол бас эргэж бодох юм байгаа юм болов уу гэж надад санагдаад байна. За ингээд сүүлийн үед бас нэлээд дотооддоо ч гэсэн гадааддаа гайхшрал төрүүлсэн нэг том алхам гарсныг бол та нар сонссон байх. Мэдээж хэрэг та нар сонссон мэдж байгаа. Монгол улсын ерөнхийлөгч Монгол улсаа байнгын төвийг сахих улс болгон
хувиргах ийм зүйл яриад энэ саналыг Нобелийн ерөнхий ассамблеийн 70 дугаар чуулганы үеэр дэлхийд дахинд зарлчихсан байгаа. Одоо ерөнхийлөгчийн зүгээс улсын хурлд хуулийн төсөл боловсруулаад оруулаад одоо ингээ хилцүүлэх гэж байна. Тэгэхээр энэ нь үнэхээр өнөөдөр Монгол улсын эрх ашигт нийцж гэнэ үгүй юу гэдгээ сайтар бодож чадсан уу гэдэгт л бид нэлээд олон хүмүүс, ялангуяа энэ чиглэлээр олон жил ажилласан гадаад бодлогын мэргэжлийн улсууд бол асуулт тавиад сууж байна л да. Энэ тухай бол та нар хэвлэл мэдээллээс тодорхой мэдээлэл авч байгаа 10 гаруй томоохон ярилцлага нийтлэлүүд гарсан байгаа. Телевизээр бас нэг бус удаа энэ тухай ярьж байна. Тэгэхээр өнөөдөр яг нарийн ярих юм бол одоо ингээд хоёр хуваагдчихад байж байна. Дотроо энийг ярьж тохиролгүйгээр ийм санаачлагыг гаргадаг нь бол буруу гэдгийг би нэг бус удаа хэлж байгаа. Гэтэл манайхан бол үгүй ярьчихсан. Дотроо ярьцсан, зүү болчихсон гэж байгаа. Манай гадаад хэргийн яам энд яаж оролцсон бэ гэж би асуулт тавихад тодорхой хариулт авч чадахгүй л байгаа. Зарим нь бол оролцоогүй гэж ярьж байгаа нь сонсогдож байна. Дээр нь ийм том санаачлаг гаргана гэдэг гадаад бодлоготой холбоотой санаачлах чинь зөвхөн Монголдоо хэрэгжих асуудал биш шүү дээ. Гадаад ертөнц тэр тусмаа Монгол улс одоо хаяад ирэлж байгаа хоёр хөрш маань юу гэж бодож байгаа юм бэ гэдэг асуудал гарч ирж байна. Тэгэхэд манайх одоо дээд өндөр хэмжээнд юу ярьж гэнэ юм гэхээр үгүй энэ хоёр улстай ярилцсан, хөөрцсөн, ойлголцсон мэтэр ярьж байх жишээтэй. Тэр энэ бол одоо үнэнд нийцэхгүй юм аа. Би одоо ингээд гадаадын дипломатуудтай хөрш орнуудын дипломатуудтай ингээд уулзаад ярьж байхад бүгдээрээ л гайхширсан байдалтай байж. Манайхан тэгэхээр юу гэж ярьж гэнэ үү гэхээр үгүй эн чинь гинт гаргаж ирсэн санал биш ээ гэж. Тэр ийм одоо үнэнд нийцэхгүй зүйл яриад сууж идэг нь бол Монгол улсын эрх ашигт нийцэхгүй үгүй юу. Манай нэр хүндэд яаж нөлөөлөх вэ гэдгийг бид нэр эргээд бодмоор санагдах юм аа. Бид нар бол би товчхон л хэлчихье. Энэ үнэхээр хоёр хөрш өнөдөр дэмжихгүй байна шүү дээ. Нүүбдэр манайхан тогтоолын төсөл бариад гүйжсэн би сайн мэдэж байна. Тэр тогтоол батлагдахгүй болсон. Яагаад гэвэл тэр гол одоо манай улс хөрш улсууд маань бол эн чинь та нар чинь одоо хууль тогтоомч чинь ямар байдлаар гарахыг бид нар мэдэхгүй байна. Ийм байгаа нөхцөлд та нар нүүбд бүх дэлхийд оруулж тогтоолын төсөл оруулж ирээд дэмжүүлэх гэж байгаа гэж чинь бид нар дэмжиж чадахгүй гэж хэлж шүү дээ. Тэгээ одоо сая нүүбдэр тогтоолын төслийг оруулж чадлагүй манайхан баг ирж байгаа баг. Сая хятадд Монгол улсын ерөнхийлөгч албан ёсны айлчил хийлээ. Айлчлалын дүнгээр гарсан албан мэдгдэлд энэ тухай ганц үг дуртаагүй байгааг та нар сонссон байх. Ганц үг дуртаагүй. Францад сая ерөнхийлөгч айлчлаад ирсэн. Францад айлчлалын дүнгээр гарсан албан мэдээнд төвийг сахих тэр байнгын гэдэг үгч байхгүй алгуулсан. Төвийг сахих тухай Монголын санаачлагыг одоо сонирхон хүлээж авлаа гэсэн байна лээ. Энэ дипломатуудын хэллэгээр дэмжиж ийн гэсэн үг биш шүү дээ. Тэр ийм одоо дутуу дулмаг боловсруулагдсан зүйлийг гадаад оронд дэмжүүлэх гээд дээр нь Монгол улсын хууль батлуулах гээд явж байгаа нь үнэхээр манай төр засаг маань хэрхэн яаж ажиллаж байгааг бол нэн тодорхой харуулж байгаа болов гэж би бодож байна. Тэгээ энэ би ганцхан зүйлийг одоо бас нэмээд хэлчихье. Өнөөдөр манай төрийн байгууллагууд ажиллаж байгаа манай ажилтнуудын мэдлэг, чадвар ямар хуу төвшөнд байна вэ? Энийг одоо гадаадын дипломатууд гайх чинь шүү дээ. Нэг нь хурж ирчгээл 10 гоор нь өөрчилчихэл гараа явчихдаг. Ийм байдалд яаж өнөөдөр Монгол улс зөв голдролоороо хөгжих юм бэ гэдэг л асуудал гарч байна шүү дээ. Тэгэхээр энийг бол айл талдаа бодож л байхгүй бол энэ чинь ерөөсөө явахгүй нэ л гэсэн ийм л ойлголтод орж байна. За баярлалаа.